Унтцсан юм баг та. Ээжээ охин нь отгоог чинь юм угааж байгаад ирлээ. Ээжээ. Миний ээж яасан юм унтцсан юм баг та. Ээжээ охин чинь хүй энэ гэртхийн ирсэн болоо. Ах нараас нэг нь иржтэй. Хавар цаг болоод цуванд ороод юу зүрхээ тод өнгийн цув өмссөн. Явж явж айгуул би л угаа цэвэрлэндээ энэ. Яана хүй. Та зүгээр байгаарай. Гараа авчихгүй юу? Та атуусан зүгээр явчих. Яс тэлтэй юм бэ та? Та над гараа авч. Хүй. Сайн байна уу? Ингэ таард юм бэ чи? Наад чи миний унган дайхаа. Оюутан байхдаа хоёулаа өнөөдөр ингэ таарна гэж бодсонгүй шүү. Хүй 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 шууд илтгэн зөв ой. Гараа авчих. Шууд илдэг үү шүү дээ. Аа юу романтик салж байна. Би өөртөө чинь нэг л өдөр таарах баг. Заавал харж ярих уу тий? За за тэг. Аа хоёулаа эсвэл энэ гоё аялгаунд бүжиглэх юм уу? За тэгээ уучлаарай гараа юм бэлхүүсээр. Аа яа. Би боддгийн өөртөө чинь нэг л өдөр эртээрээ хэзээ нэгэн цагт таарах. Ой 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 гараа бодоорой. Гар доошлох нь зөв ой. Шоо. Миний хувьд боддгийн. Оюутан байхдаа гүйшээ бололдоо. Зүгээр бүжиглэлтэй. За гайхалтай сайхан байна. Өөртөө чинь таарлаа. Дурсамж яар. Ер нь одоо ингэ болий бүжгээд хөө. Миний хувьд үгүй. Гараа авчих та. Ямар мохо бүдэл гүйшээ. Тавьчих та. Бололдоо та гүйшээ. Та яах гээд энэ та та надгаар үш үш та яах гэж байна? Та үнсэхгүй. Үгүй шүү. Үгүй. Үгүй. Үгүй болоорой. Үгүй болооч. Яах гээд байгаа юм бэ? Яна. Үгүй үсгүй. Бололдоо. Үгүй. Анхны үсгийн байж болохгүй шүү дээ. Болооч. Яна ээжээ. Уян. Охин минь зүгээр үү? Мөрөөд чинь. Юу ээжийг чи жинкнээс ирсэн байж. Юу Ээж нэхэндээ гайхлаа. Сүүлдээ баярлахгүй юу? Чи болчт юм уу? Охин минь нэг хань ижилтэй боллоо юу та гэж бодсон. Мөрөөдч ирсэн юм уу? Та янхтай ээж тэр мөрөөдөд байж. Чи эрэгтэй хүнтэй байж битээ орж ирээрээ. Ер нь цаашдаа. Эсхий их газар нохоо ирэхгүй. Эрэгтэй хүнтэй байхад ээж ирэхгүй гэж. Юу хөө ээж? Мэдлээ, мэдлээ. Йоо, ээж тань хань ижилтэй бол хань ижилтэй бол гэж дарамтлагаа болооч. Эсгээд хань ижилтэй бол хань ижилтэй бол тэр хань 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 чи ямар дэлгүүр зардаг далах уу? Далах далах шиг зардгууд авчмаар байна шүү. Уучлаарай. Тэр тэр халдсан димээ тэр сагалтай хэрэггүй. Тэр өндрийг авъя. Эсгээд авчмаар л вэ шүү ээжээ. Энэ тийм дэлгүүр байдаг бол мөн сайхнаа. Хүү, тэгэх юм бол одоо ээж нь мөн охиндоо нэр хань ижлийн шил сонгож байгаа л авч өгнө. Аа, тэтгэврээ урьдчилж авч байгаа л авна. Болохгүй лизингдэхгүй юу? Урьдчилгаа 30% өгье. Авна. Даанч байхгүй юм да. Ээж нь зүйл үед боддог боллоо. Одоо миний охин чи таарах одоо хань ижил гэх юм бол гээд алдар толтой хүмүүс чи эхнээс нь ингээд жагсаагаад бодох юм. За, За миний охин таарах хань ижилүүд бөхчүүдээс гэх юм бол одоо асан шөөрөө арай өндөртэй дугай. ой мөрөөдсөн. Цагаан бадраа арай намдаад дугай. За, За жүжигчдээс гэх юм бол шаварднэгэр арай өндөр чак гэж арай намхан. За улс төрчдөөс гэх юм бол Путин арай хөгжлөөд байна. А Барак Обама ч бараан царайтай. Бадид наварч авгаа өгтөө ингэ болохгүй байгаа маа. Мөрөөдсөн ээж одоо. Нэр нэг газар руу ярих мартсан байж тээ. Хаашаа? Давлах руу. Байна уу? А имэн нэг юм лавлия энэ. Энэ кино жүжигч Чаки Чаны утсыг өгөөч. Гэрийнх нь утсаа юу сайн байх юм? Юу гэнэ имэн дууддаггүй. Үсгэлээд хэлээрэй. Т Э Н Э Г Т тэнийх гэнэ үү? Юу гэнэ хүүгээд имээ минь имээ өгнө үү? Тэгин штэ, тэгин штэ. Юу ч Монголын лавлах Чаки Чаны гэрээ утас байж идгийг. Тэгэж олигтой охин төрүүлсэн юм шиг та боль таалгүй. Царай цараач та. Хөөрхөн. Юу н хөөрхөн танд л хөөрхөн юм байгуул нэг сонин бурхан шийдэгдсэн юм шиг царайтай байсан. Нүд мүд хараач та арай онгор байгаа үсттэй. Яа чи? Ингэдэг гэж ш. Их хүн чи хэмлээдэг хүүхдээ оллоо шууд бурхантай ярьдаг гэж ш. Ээжийнхээ нүдийг дуурайгаарай, аавынхаа хүмсгийг дуурайгаарай, ээжийнхээ гар хөлийг дуурайгаарай, аавынхаа эр зөргийг дуурайгаарай гэж бурхан дэрэн сонсоод шууд хүүхдэд нь өгдөг гэж байгаа аахгүй юу? Та бол яасан бол доо намайг олонгуудлаа за харж л байвал тэр мүү зэхэр нүдний ямар ч яадгийг ингэ. Одоо энэ нүд хараач та. Яасан бэ? Гитэргийн онгор байгаа үсттэй. Онгор онгорд арай гитэргийн онгор нэг сонин хөлдөө махад гутга зооцсон юм шиг. Энүүгээр чи ээж нулимс багтаж гарахгүй байна. Хөөрхөн бөмбөрдөг нулимс багтаж гарахгүй байна. Ямар сандаа цаашаа залгиж чинь. Нулимсаа цаашаа залглаа гэж онгор хүний үг юм биш үү? Тэрмүү нулимс эндээ байж л яг инээгээд явчихгүй юу? Нүд дүүрч ээж. Та бодлоо арай гитэрхий онгор байгаа үстэй ээж юм. Ямар сандаа автобус нь ингээд суугаа явж кондуктор ирээд миний дөө ой сэрээрээ сэрээрээ гэд. Яасан ихчээхэр яана энэ зүүдлээд байна гэдэг. Нүдээ нээцнээ хэлгээсээ ичээ зүүдлсэн чигээрээ буугаа явдаг шүү дээ. Одоо тэр нүд дүүрчээ дүүрдүүч энэ хөл хар. Доогуураач нийлэхгүй дээгүүрээч нийлэхгүй. Нэг дундуураа нийлмэр болж байгаа. Чаавастаа нэг 8-ын тоо шиг. Март гэж биччихүүд Мартын 8 яа. Ээж энэ хөл баг баг сайн үлгийдүүд боожохгүй яасан юм бэ? Вэ чи ч өөрөө уйлаад үлгийд үлдгүй байсан. Тэр ямар хамаатай бүсгүй хүүхэд залуу насны чи бодож ингээд хүлээ айчин үсттэй. Тэгсэн бол өдий хөлнийхэн завсраар салхич орохгүй дэг тэгшээ. Ой атусны буудлын руу. Ой залуучууд яана унлаа шүү түшээрээ. Автобус ирэнгүү тоогруу шиг. Ой одоо ээж юм хөл харалдаа ээжээ. Оёо гоё миний охины хөл чи гоё. Баргийн салхинд унахгүй тэнцвэртэй. Шуурганд ингээд үлдэндээ. Ээж минь дээ, ээж минь, ээж минь. Хөл одоо нүд мүд нэр гизүү ээ шүү, гизүү байна, гизүү байна ээжээ. Ээж энэ хараа, Санжаагийн эхнэр нөхсөн шүү дээ. Юу юм? Амар гоё эмэгтэй хүний хоо сайхны хэрэглэл. Нөх гэрийн цэвэрлсэн гээд үнэртэй ус нүүр чийгшүүлэгч энэ хараа. Энэ яа! Үй! Яа, үнэртэй ус эцсээ айчлаа. Яа, за за амар амар одоо нэг нүд нь харахаа байсан амар амар. Одоо шууд далайн дээрэмчний авгаа бол яшиг. Хоёулаа нэг нүдгүй амарч далайн дээрэмч чи амар байдаг аахгүй. Яа. Зүгээр үү? Яа. Оо зүгээр нь. Аа, онгор нүдний ашиг нь энд байдаг аахгүй юу? Аюул ирлээ гэж сагж байгаа шүү. Туулах зам нь ойрхон болохоор танк хаачж байгаа аахгүй. Аюул ирлээ танк хаачж байгаа шүү. Йоо, стацтай. Атосны буудлын дээр ингээд зогсож чи хаврын салхи шуурга ингээд босонгоо тэнд байгаа том халаг давхраатай нүдтэй өгнө чи нүдээ хах гэж боо юм болж байгаа шүү. Ээ давхраагаа тэр совхиноосоо салгаа доошогоо буулгаа сормуус нь хавийн шороо аваад ингээд орж явахт миний мөн нүд зүгээр танк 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 гэж хааччих. Дороо хааччих. Шороо мөн мөн ба танк биш мөн танк гэж хааччих. Шороог агаар дэрж явах мөн байна танк биш танк гэж хааччих. Автобусны буудлаар дүр нүд шороо орсон өгнө. Хараа яна хараа яна гэсэн өгнөд. Тэгэд би үжи автобусандаа сууцаа. Онгор нүд ашигтай. Тэгээ явж кондуктор сэрээрээ сэрээрээ гэж тэнэгтэй. Вэ одооны хүмүүс одоо энэ хүнийг гадна талаас нь дүгнээд байна. Дотор нь өнгөж чадахгүй байна. Юу өнгөх ямар жалга өнгөж байгаа юу? Би яг чэйжэн дээр ариунаа сайхан сэтгэлтэйгээ бичээ явах уу би ээжээ? Итэдний эхнэр нөхрөө юмаа даахгүй болохоор ахаа ихчээ туслах уу гэж чи нөхөр намайг энэ харваачийн хулгайч харваачийн хулгайч гэд. Хүний гадна талаас нь тэгдэг юм биш түүнийг. За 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 яг вэ яг вэ яг вэ яг тэгж байгаа ээжээ би нэг сайхан хантай болноо заяа. Тэгнэ тэгнэ тэгнэ. Стан гоё сайхан хантай болноо хүн шиг амьдрнаа за. Ой ээж би мөрөөддөг ш. Бүр зүүдэл нэг ээж. Амар гоё гоё яг кино шиг зүүдэлсэн ш ээж эртээ. Яг хуучны дээр үеийн кино шиг нэг гоё офицер залуутай суугаал яг тэрнтэйг ойлоо унгаа татал байж гинт дайн болол нөгөө залуу маань цэрэгт яваал би тэрний 3 жил хүлээгээл ирэх өдөр нь аав авах гад явахад би дээл оёол хамгийн сүүлийн товчилмээ зангидаад байжсэн чинь аав маань хөдөлгөөн мөртөө ганцаараа ирээл манай нөхөр нас урцныг хэлээл би уйлаад гашуудаад тэгэл гашуудаад хэсэг хугацааны дараа саахалтынхаа залуутай суугаад тэрнээс хүүхэд гаргаад нэг өдөр цайгаас амарц гэртээ байжээс чи нөгөө дайн сурггүй болсон нөхөр нэг хөлгүй ирээл. Би тэнэг толгой хүнтэй суудсан. Хоёр нөхөртэй болох хууль хизээ батлагдахыг хүлээгээл. Амар тэнэг зүйдэ нөө. Йоо. Бас нэг залуутай хоёлаа яг нэг цэцэгтэй ирэн цамцтай залуутай хоёлаа хатан хисаан дээр хоёлаа зогсоол хоёлаа хайр дурлалынхаа төлөө үсрэхэд чи бэлэн үү гэсэн чи нөгөө бэлэн гэж шүү. Эртээрээ хизээ нэгэн цагт инэдэг кино шиг ярьж чи нөгөө чи үсрээ би хүн амны эрэгт ороод. Зүүд чи ингээ гинт гинт эргээд идэх юм л шүү дээ. Айгуу сонио. Төгсгөн чи хонцгүй. Харин тий. Өөр бас нэг залуу бас ингэж зүүдэлсэн. Би нэг гоё нэмгэн дээлтэй. Миний өдөөс Монгол цамцтай нэг залуутай хоёлоо нуурын дотор яг клип шиг өөд өөдөөс ус цацаалаа. Яг клипээ. Миний бие нороод би бүр ингээд байглаараа. Аа. Гоцлонгийн огтайг наа. Гомар юм уу? Хоёул ингээд амар ус цацалчээс чи би гараа ус руу гүнзгийгээд хайргаа цацаад толгойг нь хаглаа. Хагалцнаа мэдхгүй дахиад хайрга цацаад чи урдаас улаан жамсан бурхан шиг юм болооч гэд. Юу вэ гэд харс чи энэ хүртэл хайргаар булаа ицсэн юм. Мэдхгүй татаад байгаа юм уу? Тэгэн зүүдэлсэн шүү дээ чи. Зүүд амар тэрэг байгаа зээжээ. Сэн сэн төгсгөл аюу сонин байт юм бэл. Хамаг миний хөлс гараад ирсэн шүү дээ. Йоо. За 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 тэр яах вэ? Нэг аяг цай уугаад тэр нэг амар хизаа юу. Бэ чи одоо энэ ах эгчнийхээ наан цаана гэж гүйж яхад өөрийгөө бод. За яах вэ? Яах вэ? Яах вэ? Хөө ашгүй хариу 80 байгаа мó. Аа бэлгүнэ. Сургууль руу очиод нэг модон мөрөөгөө аваад ирсэн. Ахаа нэг аяг цай уучаад нэг ганц цаг амарчаад отоо. За сургууль чи хаалгаа барих гэдэг. Одоо явчих. Шинжэнгөө юм угааж байгаа гэрлээ. Чи удаа тайлбар тавиад байна уу чи? За за за. Яваа За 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 за. Ашаа. Үгүй үгүй зүгээр суудлахгүй. Их вэ. Аа яа яа. Энэ хүүтэн рүү тийш наваач чи. Үгүй чи оргийн үргэж болдгоо юм уу хүүхэд? Оргийн даадгүй маа гэж. Гадаа өргөө зогсох яаж байгаа юм? Хүүхнүүд намайг хардаг байхгүй юу? Яаж байгаа тэр үү? Нэг авгаа авчмаар байна бас аа. Хүү, тэгж үзээрэй хүмүүн. Тэгэх юм бол миний охин дүүчнийг ханичлаа болох. Ээ. Йоо энэ ахын нэг авчрах зүгээр атуст оруулахгүй. Их нэг модон морьтон орчихуу гэд кондуктороос үгч модон морь унаа зайл гинэ намайг. Юу сүрхийн морь гэдэг нэртэй юм бэ энэ яаж. Йоо ёо за за за. Ээж замдаа бадарлаа. Нэг шонгийн мод дээр зарлал байна. Тэгэхээр нь авирч гараад унссан ч харагдахгүйсэн бохгүй. Авирч гараа унссан ч будагтай шон битээ авир гинэ. Юу муухай дээр үлэгдгийг тэргээд тэгээд. Миний ард нэг ах бас авираад үлдсэн. Эрэг дөртөө. Ээж өө юм нариуна мэдөө. Сайн утгагч. Сайн наад бүү наадах чи яатсан бэ? Ээж мэ хүүхд таваадах та. За. Хүшээ хичнэстэй ойрд ажил ихтэй гадагшаа гарахад виз хүлээгээд байгаа шүү дээ. Визээ. Тий, нэг залуу ихчийнх нь виз нь гаргаж өгнө гэ 3 жил хүлээлгээд өнөөдөр л нэг гарч ах шиг байна да. Намайг татаараа заяа гадагшаа явах заяа. Хааш явах вэ? 90 гард юм уу? 90 визгүй шүү дээ. Хизээ визгүй болсон. Ер нь анхнаасаа визгүй шүү дээ. Ямар муухай амтан очиж хэрэгтэй. Хөөхөд цагаан цагаан сэтгэлтэй болохоор мó ихчээр минь. Би энэ хүүхдээ авчиад явчихлаа та. За би. Ээжээ. Аа сүрэлт ах. Би энэ биндээ төгсөж барилдгаасаа таахалцсан нэг хэрэг сүртэй бүх шиг хайшаа чинь. За сан байцгаана уу? Яаж яваад байгаа юм бэ? Аа сүртэй сүртэй гол харагдах талаасаа сүртэй байгаа байхгүй. Ээж бүх хүн наадмын бэлтгэд гардаа. За энэ жил нэг начин хийя. Хүмүүс намайг бүр ярьж чи бол баталгаатай начин болно гинэ. Тэгнь. Тэгэхээр ариун ахын энд ингэ зүгээр байхгүй. Ахыгаа гал дээр очиод хоо бумдыгаа хувцсан руу угаагаад аа. Чи заяа. Ха зөндөө ажил байгаа. Ээж би за отоогчд очихгүй зөндөө ундраа хичээл зөндөө хамт яваад зөндөө ажил байна шүү дээ. Үгүй чи ахтайгаа нэг яваад зүгээр байл та та ямар чанга байд юм бэ? За чи бүх ахтайгаа хамаагүй ингэж байж аа. Зүгээр байл та гэж би тавиач дээ. Яах юм бэ? Надад барьцах гэдэг нөө. Хэн тэгсэн? Зүгээр зүгээр байл та. Яах гэдэг юм бэ? Яах вэ? Чи яах гэж бодож дээ? Яах яах гэдэг юм бэ? Зүгээр байл та гэж хэлээгүй шүү дээ. Зүгээр байл та гэж. Ээ, оно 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 оно. Үндэ дийлэхгүй шүү дээ. За баярлалаа хүү минь ойр чадаа угаагүй зай цэвэрлж өгсөн. За ээж хамар бодно шүү аа. Боловч би чи эмэгтэй хүн шүү дээ. За за муу ганц охин дүүтэйг агаа нь хизээ очоод яах ээж яах гэдэг бэ? Хизээ тийчтэй. Эмэгтэй хүн гэж хичнээн хийх юм бэ? Хизээ байгаа юм шүү дээ. Яах гэдэг вэ? За ээж минь. Наад баагүй шиг хүүхэн чи хүн алах нь хөөе. Харс бац нь ямар амар догшин болчт юм бэ? Өчнөө хэллээ шүү дээ эмэгтэй гэдэг чинь. Ингээ ариуна тэнд очих юм хоол хүнд хийхгүй ахыгаа бэлтгэлийг хангаад өгдөх өө. Юу гэж байгаа юм бэ? Ахтайгаа ноцолдоод ахыгаа бэлтгэлийг хангаад өгөө. Би өчнөө их ажил байна. Анаа дугуй юу? Яс Болио. Чи урдаас юм яриад байдаг үү? Яаж хангадаг юм бэ? Би чадахгүй шүү дээ. Дугуй дугуй. Өчнөө их ажил явбаа байна. шүү. Бэлтгэл хангаж гэж яах шиг. Хүүмэн чи бүх болно гэж том юм бодож явахаар нэг байгууллага цэвэрлэгч ажиллармаар юм. Ээжээ. Хөө. Хэрэгтцээ. Тэ. Тэгсэн чи тэгнэ угаасаа визгүй байсан шүү дээ. Тэнийг юм уу? Огчин гинэ. Тэгээд яав. Тэгээд яг хөө тэнийг болоод хогчоод ирлээ те. Ариун айццээ. Сая нэг ах чи ирээд аваа явлаа. Аа, ээж ариун гэрэнгүүт ханд байгаа 4-с газар байгаа 3-ыг угаа гэж хэлээр заяа. Аа, тий ахыгаа 2 дээлийг дүүнийхээ 5 дээлийг угаа гэж хэлээр заяа. Аа, тий аа мартчихлаа. Чи өөрсдөө хийхэд яадаг болсоод байж тоо. Манай Хээ бурхан минь ээ. Манай чи юу ороод ирвэ? Бурхан ороод ирв үгүй юу? Үгүй биш ээ, том охин маань байна. Юу болцроо вэ? Сайн байна уу ээжээ? Сайн. Охин чинь гэгэрсээ. Шири шири шаргийн багш болсон. Оо, мэрэгчлээ сольжээ юу? Уржидах нь мах гэмнэдэд нядлаг шийж байгаа гэсэн яасан? Тэр ажлаа болсон ээжээ. Аз жаргалын эрэлт явж байна. Аз жаргал гэдэг чинь ирсэн хүндээ амар олддоггүй, олдсон хүндээ удаан тогтдоггүй. Ийм л нандин эрдэн байдын байна. Ярьж байгаа нь яг яруу найргийн бурхан янжил хомсог яасан сайхан юм бэ? Угаасаа намайг урсгал ус шиг ундирнаа гэдэг болсон. Ага шамаранцаа. Одоо охин чинь бурхантай ярьлаа. Астри прекрастрамра адри эприкрамеристрамра оприо трикро. Апристрамри бра абре. Окрио дарикара. Яриад байгаа юм уу? Тий. Үгүй ижин хэд наслах нь асуудаа. За ээжээ. Миний эдрээ хидрэн надрагын бодроо хидрээ дөргөөд. Асри крохио. Эпроя мана. Икриови. Исри тосри. Касри. Насыг чинь нэмүүлчихлээ ээжээ. Ээ бурхан минь. Сайн байна уу хчээ? Оо. Миний хамгийн хөөрхөн дүү Ариуна минь сайн байна уу? Хөөх, миний эгч чинь ямар гоё хөгжим шиг ярьдаг болцсон юм бэ? Эх чинь гэгэрсээ. Гэгэрсээ. Урд нь тийм бүрэнхий байсан юм уу? Ямар гоё юм бэ? Тасаа бурхантай ярьсан уу? Тийм ээ. Ямар гоё юм бэ? Урд чинь намайг юу гэхэд намайг гэр ор зэвлээ чамшаа гэж ингэдэг байсан. Амар гоё ярьдаг болчихжээ. Одоо муу юу бүх юм муу юм болгон ард хоцорсон миний дөө. Ямар гоё юм бэ? Ариуна Аа, эгчтэй аз жаргалын тухай үлгэр зохиогоод бичээд өгөө. за. Яаж бичих вэ чи ингээд шүлгийн хэлбэрээр бичих үү ингээд өгүүлбэр зүүн аргаар бичих юм уу? Тийм асуудаа байж юм уу? Үлгэр жаш юу авах гэсэн юм чи вадаа хийчихсэн юм байна. Машаа. Үргэлж ах яах вэ? Энэ мод юу юм бэ? Энэ мэндийг хэрэг яах юм бэ? Ээжээ. Ээж минь дээ. Юу Одоо бүх юм сайхан болно. Оо, их чи яа. Ямар гоё юмцээ. Би гэгэрсээ. Миний дүү төмөр өргөөл булчингаа чангалах юм. Зүрхээ, ухаанаа, сэтгэлээ булчинтайгаа цуг чангал. За. Одоо гуруулаа бясалгал хий. Толгой доторх бүх бодлоо цэгцэлцгээе. Энийг гаргаж гайна. Энийг эндэгөө тавиад энийг энэ дундуур хийгээд энийг хийгээд. Ой яаж байгаа юм бэ? Я бодлоо зэгцэлж байна. Цэгцэрч гин үү? Оо мэдмээр юм биш үү? Минийх ерөөсөө цэгцэрдэггүй шүү дээ. За одоо гуруулаа гарынхаа алгыг халаая. Бүх анхаарлаа алга руугаа халааж байгаа юм уу? Халж гин үү? Яг. Аа, мэдмээр юм байна шүү. Миний цэм бүс байгаад байдаг байхгүй ээж. Одоо гуруулаа бүх шинчлэлтийг өөрөөсөө эхлэе. Бие засаад яа гэдэг үлээ? Усаа тат гэж шүү. Тэр хүмүүс чи бие засчаад усаа татгаа марчдаг байхгүй. Энийг хэлдэг юм мэдээд байгаа маа. Гэрээ зас, төрөө зас гэдэг юм байгаа үстэй. Чи юу хүн орсон юм бэ чи? Адаа ичсэн шүү новшоо. Гургүүргээд ах энэ одоо юу хэрэгэл яа гэдэг дуртай. Арид ингэж юм шүү. Ээж минь дээ. Хүнийг муу үгээр дайрч давшилж хэрхэвч болохгүй. Ага шамараа. Чигра чигра самара сама юм юм. Магра шита сера мод. Чигра самара тар юм. Вагра шама. Шама шама агра шо. Бурхан намайг өнгөө яриад гинэ. Өнгөө ярих чинь. Чигра самара дэ пяткач боё вовка атрамио. Пяткач боё атрамио. Чигра Ой яа удлаа тоглосон тоглосон. Өө яриаггүй мүү? Яриаггүй юу? Тэнд бурхан байхгүй шүү дээ. Гацсан ялаад байна шүү дээ. Өөр юм байхгүй. Та өөрөө дөрөв ингэ тэнэгтээд байсан шүү дээ. Таныг дөөрэй Хэн тэнэгцээ? Хэн? Юу наа чи? Та өөрөө тэнэгтээд байсан. Яхад аа. Йоо ёо. Ёо ихлээ. Яа. Ой нэг чи бүр бурханы дүр төвсөн чөтгөр болчих. Йоо. Ингэж юм сурна гэж юу гэдгийг. Яаж юм гайгүй юу? Гайгүй гайгүй. Чимэгч. За ээж нэг аяг цай үе. Би нэг ганц цаг унтаад. Йоо. Ээжээ. Сүрэл тах дээр сүрэл тах тоглосон гинэ. Ээж. Аа. За. Өө их чи ах. За сайн уу минь ээж. Ариуна. Аа. Ах нь уулт олон жил машин барьсан да тий. Машиныгаа дууг нөхөж чаддаггүй. Өөхөө. Ахын дуу гаргаж нөхөөд ахыгаа машины дууг солиод өч. За яг дараа нь жоохон байж байгаа нэг аяг цай уугаад. Юу гинэ? За за шууд нөхөө. Ээж. Та нь Ариуныг зүгээр суулгаад ах юм хийлгэлтэй. Бэ зүгээр суусан хүн 90 ата алга байна заа юу. Би чи энэ улсад өөртөө нөхчөд яадаг хүмүүс вэ та нар чинь? Харин чадахгүй байна. Чадахгүй байна. Чаавасаа алчаагүй юм аа нэрин. Өө аха тэр чинь нэг бэлэн дугуй байсан бэ. Оо байна уу? Тэрийг манай байрны хүүхдүүд Оо за за за. Ээж би явлаа. За за. Оо тий. Ариуна. Аа. Маргааш дулаан хувцас өмсөөрэй мэдөө. Яа салхин гарах юм уу? Юу салхин? Ойлоо налаах юм чи нүүрс ачаад манай хашаанд буудах мэдөө. За за. Ариуна. Тэр усны шууд ухаа дуусгачаа чи Ариуна. 3 жил боллоо. За тэгээ. Ганц хүнцээр 2 км шууд чи хэцүү биш. Чадахгүйгээр хэлж яв заримд нь. За яах. Ой отос. Ой за одоо нэг сайхан амраад. Ой ээж. Санжаах ирж байна. Гэрийн зөвлөс байна уу? Ариуна. Тэ. Авдар дээр үү? Манай тэгэж аваагүй. Аваагүй шүү дээ. Авсан болов уу? Турсгаа хуулаад яа. Мөчөө санжуулъя санжуулъя. Ама ард дээр алгадуулъя алгадуулъя. Одоо очих би. Байна уу? Тэг байгаа үстэй. Сайн үсгүй яасан өнрөө дайраад. Тэр авгах нь гинжин алга болцсон гинэ. Тэсний авдарных нь хавдар унчиж гинэ. Урт гартай ч гэж яаш. Юу н уртаага миний гар гэж. Юу гэж миний охин авдгийг. Тийш. Ээж готов ах. За. Готов залгаж байна. Байна уу? Ариуна. Ээж сайн. Би юу? Тгий. Юу их? Юу ч хийхгүй. 3 сар ямар гоё тгий. Хайрг цагаан дээр булган ямар гоё. 408 зөксөр хараад байшин ганцаараа ямар гоё. А? Тариалангийн талбай манаа. Хинзээ очно 5 Чадахгүйгээ. Би Энэ үү би Ариуна маань чадахгүй. яах юм бэ ээж? Яах юм? Яах юм? Айгуул муу ихчрээ ихчийн минь нүд рүү чичлээд айгуул ихчийн минь нулимсыг барна яах? Очоод тэрийн 5 сард очиж харчих. Заримд нь чадахгүйгээр хэлчихэж бай. Яах юм бэ? Оо нэгэн матчиж. Цаадууд руугаа яг нэгэн лүү нэрч чад болондоо сая гарсан зарим нөө. Юу дээр гүгээд ирнэ. Ээжийн би муу байна. Шинжилгээнийх нь хариу муу гасаа гэж хэл. Муу юм штэ. Вэ зүгээр. Би тэднийг бөөнд нь хэлэх үгүй байна. Аа тий. Нэг торт авчиргээрээ. Шинжилгээний хариу муу гарсан торт авчир. Юу гэсэн үг юм бэ чи? Хоёр өөр утгатай. Чи яаж хэлнэ? Чи шинжилгээний хариу муу гарчлаа. Торт авчираарай. Галзуурч гэж бодох үү те. Яаж хэлмээр юм бэ чи? Торт авчираарай шинжилгээний хариу муу муу гарсны тэмдэглэх гээд байгаа юм уу? Аа энэ чи хоёр өөр хүнд хэлчихэн штэ. Ариуна ариуна ухаараач. Гэтэ датуусан дотор энэ муу уцаа гаргаж ирээд нөгөө баян охтуудын нөгөө iPhone-ын дүүргээд энийгээ хараад аа ингэж чи нэг залуу намайг тэнэгтэрэй гинэ. Мөрөөд чи нэг чи баг мөрөөдөрөө ихэд аваад өгчих чи гэсэн. Йой. Ой, байна уу? Хундраа чи ариуна байна. Ээжийн шинжилгээний хариу муу гарч ижээ. Хорвоо авч хүний нулимсан задах болоогүй юу? Алуулсан яана. Орилол уцаа тавьчих. За за, ингэж яах тийгээ. Тортын загч байна уу? Ингэж яхаа. Та манай дэрэгтэй нэг торт аваад Ээж уусгүй. Ээж шинжилгээний хариу тааруугаас гэж шүү дээ. Хариу нь одоо би хааг нь харж авахгүй юу хийдэг юм бэ? Оо ээж. Яасан ээж гайгүй юу? Яава ээж. Би гайгүй гайгүй. За бүгдээрээ цуглав. Бүгд цугласан. Би ариуна хайчих. Аа ариуна манайх шиг цэвэрлэх гэсэн. Бүгдээрээ бөөндөө байж вэ гэдэг ах чинь дээ. За яг та эцэд нэг хэлэх үг байна. За өнөөдөр ганц охин дүү ариунагийн чинь төрсөн өдөр. Оо ариуна бас төрсөн өдөр мөдөр гэж байд юм уу? Аа байхлаа байх л та. Үгүй ариунагийн төрсөн өдөр биднийг бөөнд дуудаад байхдаа яа тийм бэ та? Тийш. Дуудалгүй яадгийг та нар өнөөдөр нэг тэмдэглээд баяр хүргэх хэрэгтэй байна. Йоо. Оо бүгд л ирсэн үү? Отгооч хашаагцсан цэвэрлсэн шүү. За. Замдаа Монгол хөтлөж ойдсон шүү. Ээж хэлсэн үү? Хэлсэн. Ажил яах вэ охин минь? Өнөөдөр миний охины төрсөн өдөр. За маа. Оо нэр тийштэй. Баярлалаа. Ямар гоё юм бэ? Таны бошоо ёсч зүгээр. Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday to you. За. Баяр хүргье. Даги насаа, даги насаа. Яа баярлалаа ах гэж нараа. Ямар гоё юм бэ? За, миний охин болгоом сайхан наашаа яваад дугаарай. За. Ээжээ зам дээрээ санал холдуулаарай. Айгуу бүдрээ тортон дээр уунууд хайр даахгүй новшгүй зодуулна шүү аяа. Өнөөдөр миний охиныг хэн ч зодож бэлдэхгүй. За. За, миний охин дотроо хамгийн эрхэм нандин хүслээ бодож байгаад лаагаа үлээ. За. Ариуна ахын доо ганцхан хүсэл боддог шүү дээ. За. За. Тэрийг бодохгүй. Тэр бүр тийм ээ. За бодох юм олчлоо ээжээ. За бод. Бодох уу? Нүдэ нэ. Үлээгээч чи. Баяр хүргье. Баяр хүргье. Бодож амжсан. Бодсон. Бодсон. Ариуна юу бодсон бод? Айгуу амар их мөнгөтэй болсон юмсан гэж бодсон. Үгүй тэгж бодоогүй. Наа чи торто ганцаараа идэх гэж бодсон байсан. Яг ариуна түүнээс тодгонд байртай болъё гэж бодсон. Би ганцхан юм л бодсон. Би ээжигээ эрүүл их байж бид нартай урт удаан амьдарч гэрээ минь гэрэлтүүлж байгаасай гэж ээжигээ л бодсон. Бүүвэн туу сонсож өссөн болохоор сэтгэл минь уяхан байлгүй дээ. Бүлээн сүү залгиж өссөн болохоор нулимс минь ойрхон байлгүй дээ. Сүүтэй ингэрээс унсан болохоор сэтгэл минь цагаан байлгүй дээ. Сүү залгиж өссөн болохоор охин чинь хүн шиг явнаа ээжээ. Сайн яв. Өнөөдөр миний баяр таны баяр шүү. Мэрчэ хайртай шүү тантай.